За өнөөдрийн бичлэгийн тогтоомор л Sushi McBank тэгээ бас Q&A хий гэж бодсон. Тэгээ би бас хэдэн асуултнууд бэлдсэн байгаа. Асуулт асууж хариулах. 30 бит ав Sushi. Асуунд өгтөр амар уусч өмжөө хол гэдэг үү. Энд суппа шүлтэй. Ингээ шүл нь халуун ногоотой л байгаа. Шүл нь халуун ногоотой. Вэлэр нэсэн юм хэлээ. Окей. Лакс. Харуул. Гүрк авокадо. Пиклад лак. Тэгээд шили. Шили майо. Сайз нь нэм жижигэн болох юм даа. Улаан сангаа. Дарсан сангаа гэх юм уу? Пикла Монголд дарсан юм. Лаксын нэг. Асаа ванли лакс. Ванли лакс. Клин, классик. Рикти классик. О май гад. Ан амир юм юу интэй? Винегр ихтэй. Нэ? Нэ? Бутан юм. Крэмик зөөлхөн. Аманд хаалдаг уу? Тэг ингээд нэлцэнхаа. Аа. Үгүй. Консистент адиук. Нэлцэнхаа. Ингээд бичлэг хийгэрч юм аа. Гацт юм байна. Монгол үг мөг орж ирэхгүй. Яа. Бодоо. Өөр орж ирээд. Өгнөдөө бодоо. Тэг идсэн юм уу лакс? Би лакс идсэн юм. Идсэн. За хамгийн ихний асуулт амир амархнаар эхлэн заяа. Миний ухаан дэх юм. Ухаан дэх нь Монголоор гэдэг лээ. Чиний орд уу? Тийм. Окей, миний орд юу вэ? Мэлхий. Окей. Тэгээ миний жил. Чиний жил уу? Аха. Бар. За. За, минийх. Амархнаас. Либра. Монголоор Динзур. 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 Яа хурж ирсэн. Би чихэндээ хідэн нүхтэй бай. Эхний чинь хоёр нүхийг тооцох юм уу? Юу гэсэн үг вэ? Эхний чинь хоёр нүх. Нэ, асуу эмэг дүүдэг. Тоолно уу? Аха. Тав. Нэ. Зурга. Тэгээ дандаа цөвөндөө авч явдаг 3 ширхэг юм. Ферритом, никлад, пломб, бокмобил. Декаленгуа. Дандаа авч явдаг 3 ширхэг. Дандаа авч явдаг 3. Малтдаггүй. Ороод өглөгч. Нэг. Тэгээд ингээд уруулаа гээний боддог. Ингээд зурдаг юм байдаг. Харанда. Харанда. Уруудны харанда. Яа. Тэгээд юу кан нь? Юу авч авт. Нэг. Устэ. Хайнага. Хүн сурахгүй шүү. Юу арын? Аа. Яа, тхүр. Баа. Би дандаа тхүр авч авдаг шүү. Хойлоо зүгтээ гашин гэсэн би дандаа тхүр авч авдаг. Аа. Чи гэртеэсэн гэсэн би дандаа тхүр. Нэрээ намайг дандаа. Чи бас. Намайг гэртээ очсон гад нухтай дандаа намайг цойлж явж. Дандаа цойлж явдаг. Хизээч. Би угаасаа цойжгүй хайж явдаггүй. Би угаасаа унтахаасаа өмнө дандаа гэрээ цойлсон байноуг шалгадаг. Тэгээд анхаа өглөөс ажилдаа байхдаа ч гэсэн дандаа цойж ирснээр ингээд сонсч ийж өөрөглөөд ингээд унтдаг. Тийм би бас би тоод. Тийм аа би дандаа цойлчдаг. Тийм. Би бас бүр сурцаа одоо. Тэгээ гэртээ ганцаараа автаа ч гэсэн би дандаа цажилдаг гэрээ. Миний хаалаа дандаа онгорхоо ичдэг. Үгүй ээ, онгорхоо гинэ. Цажилдаг уу? Тэг. Би бол чамаа мэд юм байна уу? За, дараач асуулт. Бүх ингээд бодгоноосоо би нэгийг сонгох хэвээр нэг юм аль бодож болно гэвэл би яг юуг сонгох юм бэ? Формус төрүүлэх гэж. Тэгэхгүй. Нэ.
Төрхтөг юм уу? Төрхтөг бодог уу? Аа, бодог. Glow хийдэг юм юм шүү. Үгүй. Foundation юм уу? Мен бодлоо та хамгийн их ингээд юм хэрэглэдэг. Хамгийн их хэрэглэдэг юм юм тий. Аа. Skin care биш. Sming up. Үгүй, sming. Бодог. Sming up. Бодог тий. Аха. Бодог. Орос юм уу? Не. Коме. Ва. Мен би юу хэрэглэдэг лээ өдөрт тутамдаа. Өдөрт тутамдаа чи. Blush. Мхм, тэнэс оор. Blush-ны доор нь юу төрхтөг лээ? Concealer. Не. Вэ тө bronzer. А, bronzer. Би яг хэлчихсэн нэг бор болгодог. Яа, bronzer. Бор болгодог. А, bronzer, bronzer. Нэг өдрийг ингээд хамгийн гоё ингээд perfect өнгөрөөх гэвэл яаж өнгөрөх гэсэн бэ? Нэг өдрийг. Perfect day team юм гэдэг дээ штэ. Тэр шиг атлахан сараа миний perfect day хэрвээ би ингээд perfect day өнгөрөөх гэвэл яг юу хийх гэсэн бэ? Юу хийх гэсэн бэ? Одоо яаж өнгөрөх гэсэн бэ? Чи ингээд ингээд өглөөс ирснээсээ хойш ингээд унтцлаа. Аа. Өглөөс ирээд knocking ball даа. Шад үсрэн. Усруу үсрэн. За. Усны хажууд ямар ч юм заяа. Тэгээ knocking ball даа энэ заяа. За. Тэр энэ монголоор шууд шалдан усрууг үгээд орно. Аха. Уцгүй. Тэгээд тоглоом болоо юу? Тай. Аха. Тэгээд дараа нь брунч хийнэ. Прокоситком. Прокоситком. Аха. Өглөөний цагаан шууд. Тийм. 11, 12 шууд. Йо. Окей, бид өглөө захаал гэсэн бай. Бэйгл. Лакстай. Бэйгл гэдэг үсэн. Аа. Йо, боул. Асай боул. За. Тэгээд йо. Гацтай. Ямар нэгэн гацтай юм уу? За. Гараас нь заавал шигэрлэг юм битэн. Окей. Асай боул. Панкейк гэдэг. Окей, хийх юм битэн. Тимч. Тэгээ бронч хийчихэд чи сүүл атна. Аа. Яг өдрийн наранд. Ямарсаа байх нь өөр эсвэл. Аа. Наранд бие шагна. Аа. Хоол идчихэд угаасаа яг залхуур живтэн. Тэгээд бие туслаад наранд шараад хэвтэн. Тэгээд дараа нь усруу гүйж орно. Тэгээд уснаас гарч ирээд нэр аа хүүтэн юм уумаар байна л гэж. Ната хүүтэн хэрэгтэй. Хүүтэн л юм аа. Окей. Гацтай хүүтэн юм аа. За, тэгэн гутлаа юу вэ? Гацтай хүүтэн юм уу гэсэн юм чам. Зүгээр идэх юм таа. Зүгээр юм. Бэж бэж. Бэж болоогүй шүү дээ. Тэгэн гутлаа. Дууслаа. Дуулаагүй. Кофе ууяа л гээ. Мөстөө. Тэгээ кофе уугаад жоон сэргэн. Тэгээ сэргэчэн гутлаа. Орой яах ингэ? Орой яах юм л гэлдэг. Би бүр өдөр хүртэл ингэ яан зүрийн юм юм. Тийм, би яа шаргал усан дор. Цал ажил. Нүрэ бодно. Гоё олно. Хөвчм тавиал гэсэн. Хөвчм тавиал нүрэ бодаал. Тэгэл нүрэ амар бодчихвал тэнгуутлаа ингэ аутфит сонгоно. Болоо л өмсөөл байх. Хайчтай юм би. Би хайчтай. Чи ингэ баалын харалт дээр л энэ. Бали харалт дээр хэл төсөлдчихсэн. Миний perfect day би тэгж өгөрөх гэсэн юм уу те? Окей, за. Яа, би аль тэгж л бодож байна. Тийм их үл. Тэгээ орой нь явах гэж. Тэгээ орой нь. Орой нь чи хатын төв аваа гэсэн. Би хинтэ ганцаараа явах гэж юм хүм би хажууд нь дагаад яваад байгаа шүү дээ. Аа, миний дуус өссөн яа. Тэгээ би явж байгаа. Хойло өглөөнөөс авч тогтоо юм уу? Тэг хамтаа. Би ганцаар ингэсэн гэж бодох юм уу? Түгэл өстой мэдгүй. Ва. Надтай хамт байхаараа перфект юм шүү. Тэгжил байв. За тэгээд оройн юм. Тэгээ оройн нь юу? Яадаг лээ. Шоу утгал юм шүү. Гэхдээ нэг газар орж сууя гэдэг тийм. Шууд шоуудахгүй. Нэг газар нь сууя гээд тэгээ сууж байгаа. Тэгээ шоудахгүй гинэ.
Үгүй үгүй шаадаж магадахгүй. Би тэгэж бодож байсан байхгүй. Би бол гарч маань хэний ямар дурггүй. Тий. Тэгээд хайлтны газар суулсан. Тэгээд сууж явахдаа ингээд юу яж хэрнэ. Одоо ингээд харих юм уу? Тэгээд аха харихгүй байсан юм уу гэхээр аха яваа тэмтэй. Би мэдгүй штэ гэх. Тэнгүүд гарах юм уу гэдгэн гут. Wi-Fi интэ. Яагаад үгүй гэж. Тэгээд гардаг байхгүй. Миний perfect day юм зэ. Тэ ер нь нэг аялал нэг арал дээр. Миний perfect day штэ. Би хэлв. За би чиний perfect day. Энэ трифл маяа штэ. Тийм үү. За би яа тий. Би яаж өнгөрөх юм бэ? Чиний perfect day штэ. Өглөө чишрээд сэрүүлэг мэрүүлгийн зэрэггүй заяа. Тэр цаанаасаа өөрөө сэрнэ. Тэгээ. Тэг чи уцаа жоохон үзэн. Өдөр чи эхлэх байгаа штэ. Аа. Тэгээд чи ингээ харанхуй цэрэн заяа. Тас харанхуй. Тэгсээ чи хөшгөө нээсэн чинь амар гоё нартай. Аа. Тэгээ чи вау өнөөдөр ямар гоё өдөр вэ гэсэн амар энерги юм заяа. Тэгснээ шууд амар чамтуу тавив. Тэгээд гэрч тэгснээ гэрч ингээд амар ингээд хогтоолаар анууд ингээд өгс хөчнүүд ингээд байгаа зав. Маш өндөр чанар. Тэгээд чи гоё дуу сонсон. Тэгээд чи өглөө усанд орно. Үсээ угаан, үсэндээ маск тавив. Нүрэндээ маск тавив. Шүдээ угаан, өнөртөө усаад түрхэн. Тэгснээ гоё аутфит сонгон зав. Тэгээд гарна да. Тэгээд гарна. Тэг гараад чи амар гой өглөөний цай авч байгаа. Аа. Өглөөний цай дээр юу захиалх вэ? Өглөөний цай дээр өндөг мөндөг. Чансан өндөг. Юу баларад байна? Чансан өндөг чи гэртээ гялс идчихэж шээ. Юу гэж би чансан өндөг. Окей, сандвич. Гэтэ протеин өндөртэй сандвич амар гой юм таа. Салаад молоодтай. Хавч идэн. Тэгээд дараа нь тэм нэг юу явна? Beach club дээр яв. Өдрийн нөгөө нэг beach club. Ааа. Шууд эхэлчих чам уу те? Шууд. Ааа. За. Цагаан байл байж агаал бүжүүл мүжиглэл хүмүүсээ танилцал. Дуу сонсоод. Аа. Тэгэл буцаж амар гоё ингэ байранд аваал. Окей. Окейгөө beach club-наас ингэ гараад бас ингэ далаар өнгөл оруулал бас мөсөнд ороол. Ааа. Тэгэд гэртэ яриад энержитэй. Угаа энержи чинь байхгүй болсон. Тэгээ байж гисэн аа. Жимдэ. Тэгээ жимдтэй гадаад асуулах юм. Гадаа nature mod дээр гадаа жимд. Тэгээ. Ой. Би ямар орой хаал захиалгатай би ямар ол захиалга гэж байна. Орой хаал захиалгах юм бол чи стейк захиалга. Окей. Би чинь амархай дүүш. Орой хаал захиалх гэсэн мал чи тэр байга газрынхаа үндэсний хоолын захиална. Туршиж үзье. Ой, спешиал захиална бай. Туршиж үзье. Яг зөв. Чи яг зөв хэлчих, зөв хэлчих. Аа. За. Тэгээ гэртээ хэлтгээл. Аа. Хоёр тэгэхээр нэг амар юм хүсдэг юм шүү. Тэгсэ чи миний матча хэлээг. Би яг хэлчихсэн байхгүй. Өглөө цари матча аа. Кофе юм уу? Матча. Аа тий. Тэрэ хаад идэв шүү дээ. Орой хаадныхаа десертэн дээр кофе тахална. Аха. Яа. Дандаа кофе. Яа, би кофе амбер хоод аа. Икс. Би өвнийхаа иксэг. Тэгэхээр за таалагддаг нэг хоёр моёр юм. Окей, таалагддаг ингээ гаднаас нь хараад, гадаас нь хараад ингээ таалагддаг юм. За. За чи. Чи юу гэж бодож байна? За хараад бол сайхан өндөр талаа байх гэж харах. Өндөр болохоор. Өндөр нь таалагддаг гэж үү? Тий. Тэгээд нүд нь таалагддаг юм байна. Аа. Би яг самуус нүд нь гэж хэлэв. Нүд нь таалагддаг. Тэгээд. Аа. Тэгээд миний энэ юу гарыг таалаад байдаг шүү дээ. Урт гартаа гээд. Гар. Аа. Наа би юу гэж хэлчихэ. Юу болоо.
Мен чи зөв хэлж байна. Зөв хэлж байна. Би үгүй ээ хэлж ийсэн болохоор мэдээлэл. Окей, би чиний хэлэх үү? За. Чи би чи миний эле. Санийх бүгд зөв байсан мөн. Эсэ. Гэтэ би яг нүд сонсон юм бодчихсон. Окей, за чи хэл. Гаднаас ч хараад үгүй энэ ямар гоё мэдрэмжтэй хувцалтай ингэж харах юм хаа. Аутфит нь гоё. Айгүй гоё арьстай мэн гэж харах юм хаа. Ингээд цэвэрхэн арьстай. Гэтэ хүний арьсыг тэгэж боддтой юм. Гэтэ байж. Би ерөөсөө хүмүүсийн арьсыг боддгоо шүү. Бод. Юу арьстай хамаагүй шүү. Тийм үлээ гэтэ хүмүүсийн амир арьс боддтой юм шиг. Надаа би ерөөсөө хүний нүрийг хараад хүний арьсыг би хизээж ерөөсөө бодож байгаагүй. Чухал. Ингэн нас таалагддаг шүү. Надад таалагддаг. Мингэнд юу таа хөмсөгтэй бодол юм уу? Би жоон бахта ингээд мингнүүдэд лазер тулаад өгчтэй гэсэн. За таалагддаг юм юу? Окей, би биний ха X, нэг X. Үгүй гаднаас хараад таалагддаг юм. Ва, тэгээд шалгахгүй шүү. X хэлээ шүү. Аа, за таалагддаг үү тэгээд зан чанар юм уу? Би таалагддаг уу гэхээр тэгээд бас гэсэн яа. Миний бодсон X л шүү. Ингээд Тэ чиглэл. Үн чи хэлээч. Ингээд усан сэлж. Усан сэлж чадсан шүү дээ. Үгүй. Усан сэлтэй. Сэлтэй сэлж чаддгүй. Ингээд хүүхэд хүүхэд чи өгч чам. Тэгээ ингээд уснаас ус ингээд усан дотор ингээд амьсгалж чадахгүйгээд ингээд амьсгараа ингээд амьсгалж та би энэ жил сэлсэлж байгаа юм байна. Тэр нь бол амар тэнэг харагддаг юм байна шүү дээ. Эвсэлгүй амар тэнэг ёо ёотой юм шиг харагддаг юм байна тий. Баярлалаа байл. Тийм бохо би живх гээд идэв үгүй ээ. Живх гээд идэх хөхгүй. Гэтэ живдгүй л дээ. Сэлжээд идэх л дээ. Гэтэ живх гээд идэх хөхгүй. Тэгсээ юу юм бэ? Тэгсээ амсгала буруу аваад идэв юм лээ. Тэгсээ ингэ амар лаг сэлсэн юм шиг. Би бараа. Би бараа. Би бараа. Би яач вэ? Би дүндээ бодсон юм шиг гин толгондаа мартчих. За за чи хэлж дээ. Би дахиад хэлэх юм уу? Би хэл. Би хэлэхээрээ. Юм насах. Би зочоог багцсан. Тэр чинь хая зочдын та хая яч гэхгүй хая бол зочноо зочин гэхдээ бас хая юм хэтрүүлэхтэй ингээд тэ юу ч болчихсон нээ байхгүй юм байна чам чи хэлээ тэгээд үү нээ окей би дуртай юм хэлэх үү хэлээ дуртай юм чам надад таалагддаг юм болохоор сонгон хурдаг ирчих болдог таа ингээ хэрэгж чаддаг таалагддаг. Ажиллаа ажил сурсан. Тэгээд анх сурсан. Таалагддаг өөр юм болохоор намайг дандаа инээлдэг. Өвжилтэй намайг дандаа инээлдэг. Таалагддаг нэг юм надад гоё дуунууд хэлж өгдөг. Аа. Гоё дуунууд хэлж өгдөг. Аа. План гаргахаараа яг тэр планыхаа дагуу байдаг. Ямар ч одоо ингэ ямар ч гинтийн юм гарч ирсэн яг дөрмийн дагуу гэдэг шиг. Аа. Ерөөсөө ингээд болийг ингээд нэг юм гарч ирэн готл ингээд болчдөг ч юм уу хойш нь тавьчдаг ч юм уу тэгдэгөө. Яг энэ үе яг энэ өдөр энэ цагт хийн гэсэн бол ингээд хийх гэдэг. Би болохлээр жоохон ингээд өөр юм гараад ирчүүлээрэ. Хойшлуулчихдаг ч юм уу. Аа. Скор бол ингээд шууд план B бол байждаг. Ингээд хаашаадчихгүй байх юм уу? Ик байх юм уу? Икгүй. Ик одоо юу штэ? Би ингээд турмаар байна гэд тэгсэн мөртлөө тэгээд би бас зарим хэлмээр байна. Бүлээдмээр байна. Тэр ч одоо ик гэх юм уу юу гэх юм. Нээ, тэр чи ик биш л тэг. Ик биш л тэг. Чиний ик гэдэг чинь ингээд одоо жишээл ингээд сэлж чадахгүй ингээд цаараа инээдтэй харагддаг ингээд. Ингээд чадахгүй. Аа, халчаад амир бүжгэлдэ. Миний ик тэгрээд ик Окей го халчаад амир бүжгэлэн тэгээ тэр нь тэгээ трийгээ тэгээ маргааш нь тэтэ тэг чи ичээд өгдөг. Тэгээ чиний их юм уу? За чи их.
red flag шүү дээ, тий? Нээ, red flag чинь red flag өөр лөө. Би ингээ бүх юмыг халиад өгд юм байна. Red flag өөр. А, red flag чинь бүр жинхэнэ, тий? Red flag. Жохон өглөө нэг юм уу? Өглөө? Тий. Нээ, яа өглөө. Өглөө би чи угаасаа юмудаа хийх болохоор би хэлж байгаа. Жохон өглөө гэдэг нэг юм шүү. Дараагийн асуулт. Би ариу цадах. Тэ тацсна. Эндрүүл ажиллаа. Хэдэд. Окей, миний хийдэг бусад хүмүүсээ мэддэггүй нэг шил хоёр зүйл хэлж чадах уу? Одоо чи мэддэг гэхдээ бусад хүмүүс ингэ мэддэггүй гэж магадгүй. Миний хоёр нэг ч хүмүүсэл ингэ хоёр зүйл. Миний хийдэг. Чиний хийдэг юм гэхдээ сошиал мэддэггүй юу? Тэ эсвэл ингэ зуршил мушил юм уу гэдэг. Тийм. Тийм юм. Амар ирэх штэ. Сошиалар ямар тийм ирэх мэрх харагддгаа амар юм. Амар юм. Төв царайтай гэх юм уу? Надтай хамт байгаа амар ирэх. Мен тэр чинь угаасаа найз болгоод найз хүнтэйгаа байхаар чи ирэхлээ штэ. Гэтэ тийг сошиалар мэддэггүй штэ. Мен ингээд жоохон өөр юм байхгүй юу? Угаасаа хүм болно л тэгэл ирэхлээ л тэгэл. Би ингээд хоол амтлахгүй амсахгүй амталдаг. Чи юу? Тэ. Аа, тийш дээ нэрээ. Тэгвэл би ингээд амсах юусоо ингээд дурггүй, яагаад гэмтэхгүй. Ингээд мах цахан ингээд дутуу болсон гэж магадгүй. Эсвэл ингээд юмнууд нь ингээд болоогүй байхад нь ингээд амсах. Тэ, болгосны дараа амсан л та. Тийм үлээ. Гэтэл болж авах хугацаанд амтал. Гэтэл болж авах хугацаанд ингээд юмнуудаа хийдэг штэ. Аа. Тэгээ би чи нэрээ хоол хийхдээ юусоо галаа хийс гэж багсагддгүй штэ. Түлэгдэжээвэл тэгэл түлэгдээл энэ. Галаа багсахгүй. Тэгэл түлэгдээл. Тэгээд дараа нь яваа түлэгдчихэж. Нэг түлэгдэхгүй тул нь галаа багсах юм гэдэг. Тэрийг жаахан. Тэг сүлдэгтээ сурцсан байлээ. Ихс гэж багсах. Би бинээсээ суралцсан нэг юм. Нэг сурсан юм. Инфлюенс өгсөн. Ингээ хувцаа ингээд хооронд зохицуулж өмсчихсэн. Орд нь нэг нэгээр нь аваад аваад өмсчихдэг гэсэн. Та хооронд нь яаж таарах юм болох вэ? Тэрийг их боддгоо байсан гэх юм. Хамар сатчлаа. Дандаа ингээд нэг ширхэг үлдчихдэг. Тэг хин нэг юм гэдэггүй. Би ч. Оги миний мөрөдлийн ажил юу вэ? Одоо би жишээл ингээд ингээ хүснээрээ ингээ хүснээрээ биш ингээд одоо ингээ сургуулаа төгсөөд нэг газар ингээд ажиллах юм бол миний одоо мөрөдлийн ажилч хүмүүс ингээ хийхийг хүсэж байгаа одоо юм юу вэ? Шинэ юм бүтээн байгуулах гэж байна шүү дээ. Тийм лээ. Гэхдээ ингээ креативити. Тийм лээ. Гэхдээ ингээ яг хаан ажиллах хүмүүс ингээ киноны ямар ингээд чиглэл ч юм уу эсвэл ингээ медиа кино бичлэг рекламны ингээ арын ажиллах ажиллая гэж ихэрдэ шүү дээ. Тэ? Ань яг рекламанд ингээ өөрө харагдахгүй харагдах юм шүү дээ, тэ? Одоо реклам хийж байгаа ингээ ард нь ингээ зөндөө юм болж байгаа шүү дээ, тэ? Бичлэг зураг аав, бичлэг хий, санааг нь олно. Тэрэн дээр юу тавих вэ? Гэхдээ рекламаас өөр арын backstage-ийн ажил гэх юм уу? Би ингээд сонирхож байгаа юм ингээ камерны арт юм бүтээх. Хамгийн ингээ хүсэж байгаа юм. Яа, тэгэхэр чи реклам одоо тэр одоо Монгол нэг шинэ юу гараад ирсэн шүү дээ. Love Island. Love Island official ингэ тэрний ингэ тэр чинь юу шүү дээ. Хөө шүү дээ. Хөө. Хөө. Асуу reality хөө. Тэр reality жишээл ингэ reality-тэй ажиллах гэх юм ингэ амар сонирхолтой. Robinson тэр үү? Чи бүр Robinson-д оролцмоор юм гэдэг. Хаал ямарсэн? Хүмүүсийн нөгөө нэг мэдтгөө юм гэх юм бол энэ үсээ ингэж яаж ийм болгохдөг вэ гэхээр ингэ юу яд шүү дээ. Түй түй гэж байгаа нэг та нар тэрийг мэдэхгүй байх та. Амар өсөрхөг нэрэ. Мэдхүү та нар. Аа. Нэрэ амар ой олсон. Амар их өстэй. Би нэрэ амар их өстэй, өсөрхөг. Тэгээ гал дээр. Тэгээ нэрэ өстэй. За нуугаад яах вэ? Од чи хүмүүс мэддгүй юм уу зүйл хичээд. Өсөрхөг. Оо цаац манайха баяртай. Гаран дээр би бас ингээм амар хөстэй байхгүй юу? Тийм аа. Чи амьдлаа ийм. Хоёр дөрөв л харцгаа. Одоо харагдахгүй л байна.
харагдноо харагдаж штэ. Тэгээ тий гарныхаа уснаас ингээ жоохон багтай амар ингээ ичдэг гэсэн. Гарнаасаа бичдэг гэсэн штэ амар хөстэй. Охтол бичдэг. Ингээ хинч ингээж ингээ өвстэй хүмүүс юусан харж байгааг. Тэгээ за энэ хүмүүс нэрэ мэддгүй юм гэдгсэн чинь тэрглийг амар солонгос охин гэж амар их боддог. Хүмүүс тэрийг нэг мэдэхгүй бах тэ. Хаасайг ингээ гадуур өөр улсад явж байхад ингээ солонгос хүмүүс солонгосоор мэдлээ. Аняасаа ёо л гэдэг. Тэгэхээр буцаага аниасаа. Тэгээ аниасаа яа гэж. Ерөөсө Монгол харагддаг юм шиг үлээ. Бараа намайг Казахстан харагддаг. Би бас Монгол харагддаг. Би Казахстан. Тосхо. Яа л гоё. Татсанчгүй. Энэ бичлэгийг өгсөнд баярлалаа. Тэгээ таалагдсан гэж надад тэгээ вебт хоёр дахиад илүү их ингэ бичлэг үзэх хэрэгсэл хэлээрээ. Тэгээ дахиад ингэ мөг банк стэр хийж авах. Та нарыг миний мэдгүй. Та нарыг мэдгүй миний зөндөө юм баг гэхгүй. Тэгээ утсан баярлаа. Subscribe дараа цогтой хэлгээ байв. Э? Би хэлэх юм уу? Цогтой. За. Тэгээ хэл оролцолтой. Subscribe. Subscribe дараа. Prenumeration. Мэ. Ой юу лээ. Subscribe дараа. Тэгээ бас comment дээр бичээрэй. Тэгээд үлээ дараагийн влогоор уулзъя. Bye. Bye.